Тэг. За та би бичлэг хийж. За та хэлчих. За шүүхээр яв гээд хэлчих. За. Чи энд орж ирээд намайг дарамтлах гэж байвал чадахгүй. Үгүй, би танд дарамтлсан юм ерөөсөө байхгүй. Би таны доод албан тушаалтны хэдэн удаа хичээл би таны доод албан тушаалтны хүмүүсийг чинь мэдэж байна. Би таны доод албан тушаалтны хүмүүс чинь хүмүүст ингэж хэрэглээ зөндөө явж байгаа. Үгүй, тэгээд хэрэглэхгүй би өөр яах юм? Ам хэл дээр учраа чадахгүй хүмүүс тийм. Шүүхээр шийдвэрлэх шаардлагатай байна. Яахаараа шүүхээр шийдвэрлэх юм бэ? Би төлбөр мөнгө нэхэмжлээгүй. Манай эмч нартай хийж байгаа энэ асуудлыг шүүхээр шийдвэрлэх шаардлагатай байна. Би төлбөр мөнгө нэхэмжилж ирээгүй. Би төлбөр мөнгө нэхэмжилж ирээгүй. Миний хүүхдийн оншийг тодруулж өг гэж хэлсэн би. Шүүхээр шийдвэрлэвэл чи шүүхэд хандах эрхтэй. За би танд энийг чинь эрүүл мэндийн сайдад авчиж үзүүлчихье за. Тий, шүүхээр шийдвэрлүүлэх шаардлага. Танай эмнэлгийн байгууллага хүний оншийг тодорхойлдог газар болохоос биш, шүүхээр яв гээд өвчтөй байгаа хүүхдийг шүүхээр яв гээд хэсэгт нь хэлж байгаа байгууллага биш. Өчнөөн олон ирсэн. Тэгвэл өчнөөн олон ирж байгаа та нар яагаад одоо хүртэл өвчнийх нь хам шинж тэмдгийг илрүүлж чадахгүй байгаа юм? Бид нар чадахгүй байна.